Оо, айл болгон цагаан сараар эдэш үсээ бэлдэх ёстой юу? Цагаан сарын эдэ өвтүүлж хичнээн өнгөтэй сайхан байх тусан тэр жилийн өнгөд олон сайхан болдог гэдэг. Тийм учраас Алмин сар компани Билэгт хэвийн боов жил өрхөн авдгийн юу дээ? Аштин сайхан өрөөлтэй, амны сайхан Билэгтэй, сар шиндэ сайхан шингээрэ. Алмин сар.